Сэндийн энх бат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Сайн байцгаана гэх юм үзэгчтэй. Commentator нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар бүгд намын дарга Жаргалсайхан оролцохоор үлдсэн ирсэн байна. Тэгэхээр Жаргалсайхан битээр бол одоо улс орны нийгмийн эдийн засгийн асуудлын өдөр ярилцсанаа. Та сайхан үлжиж, тавдаа сайхан байна уу? Ер нь бол тар үлжиж байгаа шүү. Утаа ихтэй байна, цас багтай байна. Цас орохгүй бол нөө 20 гэдэг юм чинь бас болох магадлал өндөртэй шүү дээ. Тий, цас орох цаг болцсон. За төрөмж, тулгаад дээрэм ловер зогсдог үргэлжил сайрл байна. Тэгэхээр та улсын хурлын гишүүнээр сонгогдож ажиллаж байсан, засгийн газрын гишүүнээр ажиллаж байсан. За мөн 2005 онд бас бүгд намаас Монгол улсын ерөнхийлөгчийн шин сонгуульд нэр дэвш хүчтэй өрсөлдөж байсан юм. Тэгэхээр бас хажуугаар нь та юу гэдэг нь бус төрчийг бодвол бас ялгаатай одоо бүтээлч өөрөө одоо юу гэдэг нь өөрөө бас юм бүтээлч хөдөлмөр эрхэлдэг юм бизнесмен. Тэгэхээр өнөөдөр бол улс оронд бас ингээд та анзаарч байгаа энэ улсын хурлыг тараая гэдэг саналыг одоо Монгол улсын ерөнхийлөгч дэвшүүлээд явж байгаа. За дээдлэлт нь Монгол улсын ерөнхий сайд бас улсын хурлыг тараая гэсэн бас ийм үгийг чуулган дээр хэлж байгаа. За тэгээд ер нь улсын хурлын дарга инх болдыг бас 60 тэрбум долларт асуудлаар бас энэ асуудлыг бас тогтоох ёстой гэдэг утгаар энэ дараагийн огцруулъя гэдэг ч юм уу. За ийм асуудал өрнөсөнтэй холбоотойгоор бас эргээд засгийн газрын огцруулах асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ бол бас энэ дарга засгийн газрыг унах гэж гэсэн юм бас одоо үндслүүд яригдж байгаа. Тэгэхээр Монгол улсын үндэсний аюулгүй зүйлийн 3 гишүүн ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын хурлын дарга хоорондоо ийм нэгдэлгүй байдлыг үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ байдлыг одоо та ингэ харж байгаа. Тэгэхээр энэ улс оронд бол юу болоод байна? Нийгэм эдийн засгийн улс төрийн амьдралд гүв гүнзгий хямрал одоо нүүрлж байна. Энэ маань ганцхан өнөөдөр бий болсон юм биш. Сүүлийн 20 гаруй жил үргэлжилсэн энэ улс төрчдийн үйл ажиллагаанаас болж бий болсон энэ хямрал шүү дээ. Тэгээ одоо энэ чинь явсаар байгаад бүр том улс төрийн хямрал руу авчиж оруулах гэж эрмэг дээр нь ирчлээ. Тэгэхээр өнөөдөр ганц их хурлыг тарах бишээ. Ер нь болдог бол ер нь бүгдээрнгийн тарах хэвчээ. Засгийн газартай, их хурлтай, ерөнхийлөгчийн тэр аюутай бүгдийн хамт. Дээр нь хамгийн гол нэг 3 байгууллага. Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам, Ардсан нам 3-ыг одоо тарааж энэ нөхдүүдийг одоо зэгцлэхгүй бол энэ ялцрал маань уг ёроолтой байна шүү дээ. Бид нар зөвхөн нэг дээдлийн эзгийн л нэг засгийн газрыг сольдог ч юм уу, нэг 2 гишүүн их хурлаас татдаг ч юм уу, ийм маягаар шийдэх гэж оролдоод байна. Энэ бол бүтэхгүй. Энээс үр дүн гарчихгүй. За тэгээ эдгээр тарахгүй дээ. Тарахгүй шүү дээ. Тэ. Үндсэн хуулиараа ирэх нь ер нь засгийн газраа татан болох эрх нь их хурлд нь байдаг юм билээ. Тэр ч үтэд ерөнхийлөгчийн импичмент тийм ээ. Ерөнхийлөгчтэй итгэл үзүүлэхгүй гэдэг асуудлыг их хурл бас санаачлах юм билээ. Нөгөө хоёрт нь бол тийм хуулийн дагуу тийм айхтар том эрх мэдэл байдаг юм билээ. Тараад бутарчих. Тийм учраас тэр хэцүү ахаа гэж бодож байна. За улсын хурл бүх эрх мэдлийг гатаад үлрүүлсэн. Тэгээ 65 суудалтай ардын намын нөхдөд сууж байна. Тий. Гэхдээ бол Монгол улсын юу гэдэг ийм эргэтэн даргатнуудын амьдрал бол одоо улам цэцгэж байгаа гэсэн ийм хоёрыг гараад авах. Тэгэхээр Монгол улс одоо ингэ шодрогоос алдагдсан. За Монголын баялагийг Монголын одоо нэг юм 300 гэр бүл одоо ингэж одоо сорж мөлдөж байна гэсэн ийм одоо нийт төгсөн шүү дээ. Тэгээ энэ одоо шудраг ус байдал бий болсон. Шудраг хуваарлт байхгүй болсон. За Монгол улс бол одоо юу гэдэг ийм халамжийн одоо тийм улс болж хувирсан. Тэгээ ирээдүйд маш хүрхэг байгаа тухай асуудал. Халамж гэснээс бид нэг иргэдээ халамжлаад гигдээс юм байхгүй шүү дээ. Ер нь бол нэг жоохон хучин комиссын дэлгүүрийн хувьд бас хугацаанд болсон нэг жоохон гурил будаа энэ тэдгийн одоо буцалтгүй тусламжаар авсан нөөцөнд байсан 10-20 жил хатгалцсан ийм юмар халамжилж байгаа шүү дээ. Энийг одоо халамжлахад бас хэцүү. За иргэдийнхээ эрүүл мэндийг бол тэр чигээр найсан. Хүүхэд залуучуудынхаа хүмүүжил
яс суртахуун боловсрол ерөөс тэр чигээр нь хайдсан байгаа. Тэр энэ бол яавч халамжийн бодлого явсангүй шүү дээ. Зөв хуурам мэхлэх хулигтал зориултал бодлого явсан юм шиг байна. За дээр нь 300 гэр бүл гэж байна. Ер нь бол бид ч одоо нэг зэрлэг аимшигын капиталын зам руу явах гэж байна л да. Африк чи яг ингэсэн шүү дээ. Саяхан 20 жилийн өмнө бид нар чинь Африк гэж өстө нэг завхарц улс байдаг юм байна. Ард түмэн өгөөгүй ядуу хоцрогдол. За тэгээ дээр үдэг хэдэн дарганаар нь хагартлаа байжсан. Хамаг хөрөнгөө авшуур данс руу гадагш нь гаргачихсан. Алт мөнгөөр бие оруулсан гэд. Манайх яг тэрийг ярьсаар байгаа тэрний ардаас явж байна л да. Ашигт малтмалын гол одоо ордуудыг бол нэг хэдхэн хүн гартаа төвлөрүүлж авах жишээтэй. Энэ нөхөр Эрдэнэ элэг гэдэг нэг нөхөр байна. За яг үүний хэрэг дээр энэ Эрдэнэ элгийг өндөлгөж өдөн татсан бол энэ 7 бодол төрж өссөн юм билээ. Одоо өнөөдрийн ерөнхийлөгч Баттулгын одоо хамгаалагч юм уу туслах нь хийж исэн билээ. Цүнхийн нүрээд явж байдаг гутлын тостол. Тэмэл нөхөр байсан билээ. Тэгээ Бадамжуна энэ хулт хоёр авал өдөн татсан юм билээ. Улаанбаатар банкыг өгөөд сүйд нь Бадамжуна дагуулж яваад Америк руу очиж Lloyd-аас 70 саяар банкын худалдаж авах гэрээ хийлгүүлээд За худалдаа хөгжлийн банкыг бол Улаанбаатар банктай ингээд энэ нөхөр эзэмшиж явах жишээтэй. Яхаараа энэ хүн 2 банк эзэмшдэг. Ягаад нэг байж болдог. Тийм ээ. За дээр нь банкн дээр нь ингээд аваад үзэх юм бол энэ банк маань өөрөө би одоо энэ 300 одоо гэр бүлийн одоо топ хамгийн оргилын л ярьж шít ингээд тэгээ доошо мөчрөлж байгаа. Тэр бүх бизнес эдийн засгч явж банкн дээр очиж зангидагж байгаа. Тэгээд энэ нөхөр энэ худалдаа хөгжлийн банкыг ховшлохдоо нөгөө энэ хоёр маань бас дахиад 30% нь өөртөө авч хөвчлсөн шүү дээ. Дараа нь Lloyd нөгөө банка зарсан 70%. Нөгөө Lloyd нь 10 хэдэн саяар авчгаад буцаад 70 саяар өгнөхөр энэ хоёр тэрэнд их ууралсан хэрэг шүү дээ. За ингээд Бадамжуна энэ хоёрынхаа эсрэг нөгөө авах гэжсэн банкын үлдсэн 70% нь энэ хоёр нэмж авна гэж бодож ирсэн байхгүй. 30% нь өөрөө үнгүй авсан. Тэгээд 70% нь авна гэж бодож ирсэн боловч Бадамжуна авчаад нөгөөх нь энэ хинд Эрдэнэ элэг нөхрийг дагуулж чиг гэрээ хийгээд аваад гисэн. Эрдэнэ элэг нь яаж авсан гэхээр нөгөө худалдаа хөгжлийн банк Улаанбаатар банкны иргэдийн хадгаламжийн мөнгийг хамж аваад нөгөө мөнгийг өгчтiin байгаа үст. Дараа нөгөө мөнгөө Сингапураас зээл авч нэг юм хаасан. Сингапурынхаа зээлийг хаахын тулд Goldman Sachs-аас зээл авсан. Goldman Sachs-аас авсан зээлээр яасан нөгөө хөтөл тэгээ төмөртэй хостой хорд руу дайрсан. За ер нь бол ингээд нэг өрийг нөгөө өрөөр нь шилжүүлэл явж байгаа. За тэн дээр төрийн байгууллагуудын бүх тансыг аваачаад байршуулчихсан. Одоо тэгээ намайг хийлэх нь нохог хийн цаах уу гэдэг шиг дур зургаар авирлаад байж байна. Нэг хүн бол ганцаар хийж чадахгүй ардталтаа бол маш том хамгаалалт байна. Тийм байна. За тэгээ төмөр зам гэдэг чинь 300 миллиардаар одоо нийлүүлсэн байх жишээтэй. Нэг 100 миллиард төгрөг юм 3 дахин. Худалдаа хөгжлийн банк нэг барилга барьж хаад 25 миллиардаар хөгжлийн банкнд нэг 2 давхар талбайгаа зарцсан байх жишээтэй. Ингээд төрөөр дамжуул дандаа лойр хийж байна. Тий. Тэгэхээр энэ маань өөрөө хэр зэрэг удаан дисэх бол. Тийм ээ. За энэний доор бол нөгөө өөрөө чи яриад байгаа 300 гэр бүлгээд ингээ холбоо сүлбэч явж шít. Энэ 300 гэр бүл үндсэндээ энэ улс төр тоглоом хийж сууж байгаа бас. За тэрэн дотор манай Бүгд төрч бас байж байгаа шүү дээ. Тий. Эрдэнэтэд электролизийн зэсийн үйлдвэр голомтоос зээл авч байгаа барьсан гэсэн. Дандаа албан тушаал авч ижил бизнес эрхэлдэг хөрөнгө мөнгөждөг шүү дээ бид нар. Тий. Өнөөдөр Чингис бондын мөнгө байж байна, Самара бондын мөнгө байж байна. Энэ мөнгө хаацсан. Дахиад манай энэ улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүдийн ах トゥ амрах садын өөрсдийнх нь гараар л ороод алга болсон. Өнөөдөр энэ тухай ярихгүй шүү дээ. Тий. За нэг 300 миллиард триллион төгрөг, 3 их 80 төгрөг гүйлгэнд гаргасан. Дахиад бас эднэр хуваагаал авсан. Энэ тухай ярихгүй байна. Өнөөдөр 60 тэрбум бол зүгээр л нэг хөрхөдөө хөрсөх, өөрийгөө аргалах гэж
өөрөө төрийн эрхийг барихын тулд нэг хэдийн их хурлын гишүүдэд худалдаж авч байгаа тэр хүний мөнгөөр худалдаж авч байгаа хэрэг шүү дээ. Тэгээд тэр нь ил болцсон. Ингээд хэнийг 1000 омбын их холдыг 60 тэрбумаар буруутгаараа чи тэгвэл 60 тэрбумын жидүүгийн асуудлыг хариуцлагын үүрээрээ гэдэг ингээд зөрүүлээд өдөөсөн тавьж байгаа. Тэгээ одоо энэ гарч байгаа жидүүгийн мэдээлэл бол энэ Монгол Ардын намын гишүүдийн бие биенээ унах гэсэн үүдлээс гар тавьж байгаа мэдээлэлүүд шүү дээ. Чи намайг 60 тэрбум гэж бол би ч юм адилхан 60 тэрбум. Ерөөсөө болж байгаа юм тийм шүү дээ. Одоо тэгээд их хурлаа огцруулах уу, засгийн газар огцруулах уу гэдэг дээр очлоо шүү дээ. Тэгээ миний харж байгаагаар бол засгийн газар нь огцрох байхаа гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол тэгээд иргэд та биднэр муу буруу үйлдэл хийсэн байхгүй. Бид одоо алим бүхэн энэ хоёр намд Ардсан нам, Ардын нам хоёрт ингэж хуурдагдах юм бэ. Үндсэндээ энэ хоёр нам бидний амьдралыг 3 үеэр нь сэгсэрчлээ шүү дээ. Үндсэндээ. Одоо тэгээ дараа нь бидний үр хүүхдүүд, бидний ааж гуйчдч нар яаж амьдрах юм бэ энэ улс орнд. Нөл өөр дэлхийн хамгийн хоцрогдсон бүдүүлэг иргэд нь үгээгүй ядуу ийм л улсаар үлдэх гэж байна. Хамаг хөрөнгийн 300 гэр бүл бүгдийн офшор донс руу авчиж игээ гадагш нь гаргаад хөрөнгө мөнгөний аваа явчихна. Тэгээд өшөө дээр нь энэ ядуу ард түмийг дээр нь өрөнд үлдэх нь шүү. Тий. Энэ одоо сүүлийн мэдээ байгаа шүү дээ. За Монголын хүн амын 3/1 нь бол нэг ядуу болсон гэж байна. Тэгэхээр 1 сая хүн бол нэг ядуу болсон гэсэн. 3 сая хүн ам шүү дээ. Тэрний одоо дараагийн 1 сая хүн бол одоо энэ ядуу бүлгэр уусч орж байгаа гэж байна. Тэгэхээр үлдсэн 1 сая бол одоо эдийн засгийн байд доктортай биш гэж байна. Тэгэхээр энэ бол үгдээ манай улсын энэ бол энэ удирдагч нар тий энэ ямар нийгэмд бидний аваад ирв, өөрөө аваад ирв, ямар одоо маргааштай учруулахаар бэлдсэн байна гэдэг асуулт. Та сая ярьлаа тий. Монгол улс өрөнд баригдсан. Өөрөө гадаад өрөнд баригдсан. Одоо Монгол улсын иргэд бүгдээрээ өөрийн дарамт нь одоо бидний ингээд одоо ширэгдсэн гэдэг юм уу тий. Ийм байгаа шүү дээ. Одоо энэ чинь бид нар статистикийн газрын даргатай ариун зайтай ярилцах бол Монгол улсын хүн амд 70% бол ерөөсөө энэ өөр ширээ юунд хорогдсон. Цаанаа даалд өөрийгөө мэдэхгүй ч байгаа. Өөр хооронд өөрийг мэдэхгүй ч байгаа. Ил байгаа бодит өөр нь бол даал. Яг хоо ер нь нийт иргэдээ өөрөө бол нэг 5 миллиард орчим доллараар бол 5 миллиард орчим төгрөгөөр бол нэг 10-аад их 80 төгрөгийн өртөө байх юм билээ. За дээр нь тэгээд энэ өр нь асар өндөр хүүтэй жилийн 12-14% хүүтэй ийм үрзэлтэй байгаа юм билээ. Тэгэхээр бид л одоо энэ өрийн сүлжээнд дундууслаа л да. Ер нь бол энийг таслан зогсоох. Энийг таслан зогсоох асуудал бол энэ банк санхүүгийнхаа байгууллагыг яаралтай зэгцлэх асуудал байна. Тэ. Энэ банкудаас энэ өмчүүдийг салгах асуудал. Тэгэхгүй бол банк маань асар их өмч хөрөнгө өөр дээрээ төвдрүүлж байна. Уул уурхаа гээл тэгэхэд банкуд орчихсон. Арай л өөртөө хөр зөрөөд алт ухах нь холгүй явж байна. Бүх барилгын ард нөгөө хэдэн банкуд байж байна. Асар өндөр өртгөр байшин барьсан болцоход эргүүлээд асар өндөр хүүтэй зарах гэж оролдож байна. Энэ бүх юмнаас ч болоод эдийн засаг унаж байна. Иргэд ядуу байгаа шалтгаан тэр шүү дээ. Одоо хэлээд байна шүү дээ. Энэ одоо энэ юм асуудал жоох бодиттой хандах үүднээс сүүлийн 30 жил Монгол улсыг одоо удирдсан 2 нам л байгаа шүү дээ. Монгол Ардын нам 3 нам байгаа шүү дээ. Монгол Ардсан нам. Дээр нь та 3 нам Монгол Ардын 2 намыг хэлж байна үү? Тэгэлгүй яах вэ? Ардсан нам төр барьж байхад сая өнгөрсөн жилүүдэд Монгол Ардын хувьсгалт нам бас засгийн газрын гишүүн болоод сууж л байсан шүү. Хамтдаа барьсан тий. Тэгээд 2 гишүүн эрүүгийн ингээл тэрэгт холбогдоод нэг нь хүртэл ял аваад явцсан шүү дээ. Нөгөө эрүүл мэндийн сайд шийлэг дамбан 5 жилийн ял аваад явчихсан. Авилгал аваад газар дээрээ баригдсан хэрэгээр. За бод барилга байгуулалтын яамны нэг хүүхэн байдгийн тэр бас силаманд ороод одоо болтол хэрүүл маргаан дуусахгүй явж байгаа. Тий. Тэр ийм улсууд одоо өнөөдөр Ардын нам, Ардсан нам хоёр ингээд нэр нүрээ бараад дуусна. Ард түмэн иргэд хэнийг сонгох вэ гэдэг дээр хүрэх юм бол нөгөө Монгол Ардын хувьсгалт нам нөгөө энэ хоёр дарга маань одоо би л та нарыг аварна. Би айгүй хүмүүжчихсэн шүү дээ гэж яриад байгаа харагдана л. Хүмүүжилдээ биш юм аа. Яс суртахунд асуудал байдаг байхгүй юу? Чи яс суртахунгүй бол тэрийг засахад бол хэцүү. Ерөөсө хүүхэд байхасаа олж авсан чиний яс суртахуун хүмүүжил ямар байна? Тэргээрээ л хүн амьдралаа барддаг юм шиг байл. Биднэрт юу дутаад байгаа Монгол хүнд? Би энэ утгаар энийг жишээ болгож хэлэх дуртай. Миний физикийн багш Ким Кузьмич бид нарыг зэмлээд ярьдаг байсан. Дэлхийн 2 дугаар дайны дараа дайн төгсгөл болоод Оросууд Берлин хотыг эзэлж ирсэн.
Германы нэг офицер залууг баримтлах гээд Оросын цэрэг машин моциклтэй хөөгөөд буудаад барих гээд хөөгөөд явж хахад нөгөө залуу зүлэг тойроод гүйж явсан. Зүлэг тойроод. Тэгээ нөгөө Оросууд маань бариад авчлаа. Чи яагаад ингэ тойрч гүйгээд байгаа юм? Ямар сонин нөхрөө чи? Чамаа бод залах гэж хахад чи яагаад ингэ тойроод гүйгээд байгаа? Нөгөө Герман ганцхан л үг хэлсэн. Тэр бүх ганц үгээр бүх юмыг хэлсэн байна. Өнөөдрийн Германы хөгжил тэр хүчрэг байсан германчууд тэдний тухай ганцхан үг л тодорхойлж байгаа байхгүй. Тэрний үгээр би зөвлөгөн дээр хишгэх ёсгүй гэдэг үг. Хүмүүжил тийм. Тэгэхээр тэр хүний хүүхэд байхаас олж авсан хүмүүжил энэ болохгүй гэсэн бол болохгүй гэдэг л хүмүүжилтэй байна. Амиа алдах байгаа гэсэн үг тийм. Амь наснаас нь илүү тэр зарчим үнд цэвс болсон байж тэр хүнд. Тийм учраас би манай улс төрчдөд энэ зарчим байдаг юм шиг байна. Өнөөдөр л худлаа үн ярьж хуурам эхэлж байгаад тэр эрхийг авчвал болоо гэж бодд юм бэл. Тэгж болохгүй байх л та. Тийм учраас энэ 3 дахь хүчингээ гашгараад сүүлийн үед яриад байгаа энэ хоёрын нам хизээч 3 дахь хүчин байж болохгүй. Зарчим гэж үүдэг бол зарчмын хувьд. Яг гэж эдгээр энэ хоёр дарга нь өөрөө төрийн эрхийг 10 хэдэн жил үржсэн. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга хийжсэн. Тийм ээ? За намын дарга бас олон жил хийсэн. Тэгээд тэр үед тэр зарчмуудыг ойлгох чадаагүй хүн одоо дахиад тийм зарчмыг хүлээж авч ойлгох юм уу? Би чадахгүй хаа гэж бодож байна. Тэр хүнээс дахиад шинэлэг зүйл бол гарахгүй. Тийм учраас 3 дахь хүчин бол бага, бүгд найрамдах нам бага. Бид нар сүүлийн 20 хэдэн жил энэ улс төрийн сонгуул улс төрийн ажилд идэвхтэй оролцсон. Тийм учраас бид нарт хөгжлийн хөтөлбөрч байна. Энэ улс орныг ер нь цааш нь яаж залж өөдөн татаж хөгжилтэй улс орн болоод иргэдийг ад жаргалтай чинэлэг амьдралтай болгох. Энэ хөтөлбөр бий бид нарт. 2005 онд одоо ерөнхийлөгчийн сонгуул та бас үстэй өрсөж ирсэн. Хэрвээ та тэр үед ялцсан байсан бол өнөөдөр улс орн ийм байдал хүрэх байсан уу? За ямар ч байсан энэ шудраг ёс гэдэг юмыг хүн болгоны хүртэл болгох байсан баха. Төрийн үйл хэргийг ил тод болгох байсан баха. Авилгалч хулгайчтайгаа хатуу тэмцдэг болох байсан баха. Аригтан согтуурлтайгаа бас асуудлыг зэгцлэх ёстой байсан баха. Зэгцлэх байсан баха. Миний хувьд бол. Тэгэхээр та бол одоо улс төрт бас олон жил байгаа. Тэгээд та бас үе үеэс ингээд хүмүүсийн бас бодоогүй санаагүй юм уу төсөөлөг өгөөд бас хэлж байсан. За ер нь бол тухайн үед бүгд нам хөрөнгөний намууд талаасаа та бол хэлдэг байсан. Ажилтны цалин бол $300 хүргэнэ гэдэг. Тэр үед бол одоо хүмүүст бол энэ бас хуршгүй тоогоо сонсгодог байсан. Дараа нь та ажилтны цалин 1 сая төгрөг болгоно гэдэг. Бас хуршгүй тоос одоо энэ бол бодиттой зүйлүүд олон явж байна. Тэгээд дээр нь бол таны одоо юу гэдэг нэг ярьж зүйл ард иргэдийг одоо хөрөнгөлөг болгоно, чинээлэг болгоно гэж ингэ ярьдаг байсан шүү дээ. Тэгээ одоо бол өнөөдөр бол одоо юу гэдэг энэ намууд удирдсан үед бол ардсан бол одоо юу чинээлэг болгох одоо эн чинь ядуу үгээгүй ийм ардсан болсон тий. Тэгэхээр энд одоо энэний өөрчлөх боломж байгаа. Монгол улс байгаа тий. Тэгэхээр ийм байна л да. Ер нь бол манад өнөөдөр амьдралын өртөг бол баруун Европ бөгөөд Америк, Солонгосоос бараг 2-3 дахинтэй. Тэгэхдээ тэнд хүмүүс дунд цалин бол нэг $2000 орчим авч байна. А бид өнөөдөр $200 авч байна. 10 дахин бага. Гэхдээ тэдний амьдралын өртгөөс 3 дахин бараг шахуу өндөр өртөгтэйгээр бид нар амьдрах гэж оролдож байна. За дээр манад өнөөдөр асар их нийгмийн баялагийг шамшигдуулдаг, хулгай хийдэг, лойрддаг. Энэ байдал бол одоо хэв хэмжээ норм болох гэж байна шүү дээ. Ерөөсөө л их ёстой ийм байх ёстой гэдэг ойлголтыг бий болгох гэж байна. За тэгэхээр энэ том төслүүд байж байгаа ордуудыг энийг бид нэр дэлхийн санхүүгийн зах зээл дээр гаргах хэрэгтэй билээ. Манайх одоолт нэг ч гаргаагүй байна. Тэ. Яг гаргаагүй гэхээр хэдэн дарга нар нь өөрсдөө хувийн өмч болгож аваад дараа нь зах зээл дээр гарна гэж боддог шиг байна. Тэгээ өөрсдөө одоо тэр бүмтэн болно гэж боддог шиг байна. Тэгэхээр би энэ хүмүүс сануулъя. Горцны хэрэг байхгүй хаа. Тэ. Санаа бай сачиурхгүй гэдэг шиг та нарын наад төлөвлөгөө бол бүтэхгүй нэрээ.
За хоёрт зөвхөн эртхэн шиг хэлчих хэрэг хуучирдгүй. Одоо энэ хулгай хийгээд нийгмийн баялагт гар дүрээд байгаа хүмүүст хэлэх гэсэн. 20 үеэр тамд очиж зовлонд унж өгч үргэлдэж тусгаагүй л өнөөдөр энэ олон хүний зовлон жаргалд Монгол улсын ирээдүй нулимчгаад тэгээд ер нь ад жаргана гэж бодоод бол горцны гар зухаа. Тэгээд энэ хүмүүс эртхэн шиг өөрсдөө бурууг хүлээж энэ шунлаа хязгаарлаж энэ хулгай луурэ зогсоох хэрэгтэй болов ухамсараа чадахгүй л эстэгвэс эртээр та нар үлдсэн амьдралаа байдаг газараа очиж амьдарч дуусах байх шүү. Тэр үед өршөөл хайр инэрэмж гоох хэрэггүй шүү нөхдүүд. Тэрийг ойлгох хэрэгтэй. Юм төгсгөл гэж би амьдрал өөрөө энэ амьд ертөнц өөрөө тийм бүтэц зохион байгуулалттай. Эхлэлтэй програм нь төгсгөлийн програмд. Тэр төгсгөл нь өөрөө шинжилтийн эхлэл болоод явж идэг. Тэр төгсгөлийг сайн руу муугаар дуусгах уу гэдгийг бодцоох хэрэгтэй юм бил. Тэ. Манайхан ер нь их овлоггүй сагсуу, даналзуур тийм усууд шүү дээ. Саяхан нэг би YouTube дээр нэг сайт тухайд уншаад байжсэн. Тэн дээр нэг Япон монголчуудын тухай их товчхон тодорхой зүйл хэлсэн байл. Тэ. Их цантаа гулгчингууд гэж бид хэлсэн байл. Нэг талаараа нэр бодоод байсан тийм юм билээ шүү дээ. Бид нар чинь идэх олго мөртлөө амар их гоёх дуртай. Нэг л үү те? Амар сагсуу. Юмны ард нуугдаад ч юм уу одоо Facebook, Twitter ч юм уу айгүй том юм бүлтэр ярина. Тийм ээ? Агалаад өг, шургаад өг, тэгээд өг. Зүгээр нэг гараад жигсаад идэвхтэй оролцдог юм байхгүй шүү. Том юм ярина те? Юу ч чадахгүй. Тэгсэн мөртлөө айгүй аимхаа. Дандаа хүний гараар могоо барих гэж боддог. За би яг хөө эндээ суужээ. Тэр жаргалсайхан тэмцээд байжиг. Тэр шоронд суужээг гэдэг ч үт юм. 7 сарын 1 бодлоо шүү дээ. 7 сарын 1-ийг элбэг төрж одоо энэ Баттулга за дээр нь уянга одоо магна бацанд эдгээр зохион байгуулсан шүү дээ. Ер нь. Тэгэхдээ тэд нар бол цуглаан зохион байгуулсан. Цуглаан. Ардны намаас одоо буулт хийлгүүлээ. Сунгуулыг шудраг болсон хийсэн гэдэг ингээд. Тэгтэл тэрийн баяр гэдэг хүн өлгөж явж байгаад өмнө болгож өгсөн. Сайхан зодон болгоод зориуд байшингаа нэг хинч мэдэхгүй нэг авгаа авцарж зориуд шатаалгаад тэгээ байшин 1-2 давхуртаа галаа уулзаа 1 давхуртаа галаа уулзчихсан шууд 4 давхуртаа галаа уулздаг шүү дээ. Гэтэл тэр байшин потолоор нь дүүрэн цагтаа тэр байраар дүүрэн тагнуулах. Яаж тэр байшин 2-3 давхрыг алхасаа 4 давхуртаа гал гарчдаг вэ? Жишээ. За санаатаагаар иргэдийг цаашдаа улс төрийн эрхчлөөгийн тэр эрхчлөө хүсдэг хүслийн мохоохын тулд зориуд 4 залуугаар тугдагч шээ. Хойноос нь хөөж очиж байгаа хамаагүй газар тэр мэмлэг юу гэдгийг тэрний гадаа ажиж буудаж байна. Тэ мэ? Тэр чинь хүмүүсийг айлгаж байгаа хэрэг байхгүй. Та нар улс төрнийхэд ах юм бол ийм болдгийг шүү гэд. Тэгээд нөгөө амийнхаа улсууд ч яг аваах юбкэн доогоор ороод нугтж байгаа юм чи ингээд гардггүй. Тэр 7 сарын 1-ний өмнөр ингээ болсон чинь бүгд аимхаа чичрээстэй нуугдаастай нэг ч намын дарга ард түмнийхээ тал зогсож нэг ганц ч үг хэлээгүй. Энэ хоёр ч хүртэл айгаа салгалаа л байсан шүү дээ. Онцгой тогтоочоод өөрөө тогтоосон шүү дээ. Баяртай хөлдөж байгаа л дандсаж байгаа л. Тэгээд эргэж айгаал бухаал тий. Энэ хоёрын үед генерал ус амар болтол тэр үйлдэлийг хийгээ үстэй. Энэ хоёр л баярыг Москвад элчин сайд багт дуудаж авцраад энэ холдыг гус чайж байгаад ерөнхий сайд болгоо үстэй. Тэр намын гинсэг тий. Тэгээд тэр ажлыг хин хийсэн бэ? Тэр 5 залуу тэгж буудаж алах ёстой байсан юм уу? Өөр улс орнд бол насаар хорих ялгаах болсон баг. Энэ улс төрчид энэ хуулийн нөхдүүд маань. За тэгээд тэр цагдаа гээдний дармаар үлээсэн шүү дээ. Гэхдээ тэр хүлээх хэрэгтэй юм чи яах юм? Хэн тэднийг буудсан. Монгол хүний эсрэг буу шагаах тэднэрт энэ эрх хин ч олгоогүй. Ямар цагтад уучлаарай. Ерөнхий сайд би энэ таны өгсөн үүрэг даалгавар тушаалыг хизээж биелүүлж чадахгүй наа. Би погоногийн зогсож байгаа шүү дээ. Нөхөр амар бол. Тийм биз? Би тэгж бодож байгаа. Тэгтэл тэр хүн тэгээгүй шүү дээ. Сагсагнаа сагаал, бүх цагтаага буу зэвсэгтэй гаргаал, буудуулаад галт сумар дэш нь өртөл тэнгэрд бодоод бүх бичлэгүүд нь байдаг шүү дээ.
тэгээд хамгийн өрөвдмөр юм нөгөө амир генералууд цагдаагийн дарга нар маань шоронд нэг 14 хүн хончоод нөгөө гүн далаа гэдэг нэг балаа юмны нэг үг байдаг шүү дээ. Нөгөө тэнэгт чинь бас нэг ганц нэг тэнийг үг би нөгөө чицэг наамар гэж үг. Гүн нэг 14 хонч нөгөө генералууд маань чицэг алтлаа шүү дээ шоронд. Гур уулаа насилхта дамжлуулаад үхлээ. Ардын хүүхдүүдийг буудаж явахдаа тэгвэл юу бодсон юм? Ардын хүүхдүүдийг олон өчнө олноор нь шоронд авчиж хийгээ зодод нүдэ залуучуудыг шоронд хийж явахдаа юу бодсон юм? Тэр залуучууд тэгж уйлсан юм уу? Тэгж шацаг алдсан юм уу тэд нар шиг? Ийм ёсортхонгүй бид генералуудтай юм байлаа шүү. Таныг сайн авчирч ирсэн. Энийг бодох хэрэгтэй юм байл. Улсын их хурл дээр би намын дарга би улс төрчнөө энэ эдрэтэ асуудлаар би асуудал тавьсан. Амар бол генерал энийг зохион байгуулсан улсуудыг мэдж байгаа. Энийг санаатаагаар өмнө хийсэн эднүс гэж тийм очирдуудыг битүү юм ярина л. Би тэрийг шүүмжилсэн. Нөхөр амар бол та нэгд Монголын төр энд туралдаж байна. Хоёрт та гүжирдийг гүтгэх шаардлага байхгүй. Наадах чинь бүх ард түмэн 3 сая ард түмэн бүгдээрээ дэлхийд даяараа үтсэн ш. Хэн юу хийснийг тийм ээ? Тийм учраас танд ардчлалын буянгаар та өнөөдөр наад генерал цолоо зөөж байгаа. Энэ ардчил танд ямар үүрэг өгсөн бэ? Ард түмний хамгаал гэд танд үүрэг өгсөн болохоос ард түмнийх эсрэг буу шагааж сайхан 4-5 залуугийн амь насын хороочих гэд таныг наад халбан тушаалж өгөөгүй. Үлдсэн амьдралаа харин шоронд өнгөрөөж магадгүй шүү. Тэр өөрт ч өгсөн үүрэг даалгавар. Цагаалагч нь бол шийдэггүй шүү дээ. Тий. Зөвхөн нэг хэдэн цагдаагийн гүйцэтгэгч нарын нэг юм шийтгсэн болсон. Шоронд суулгасан, дүр эсгсэн нэг 3 сар байлгаад гаргасан. Нөгөөдөл нь тэнд амралтын газар байгаа юм шиг хоод идэж хөвтөж байгаа л гараад явсан шүү дээ. Захиалагч нь ягаад одоо хүртэл гаргаж ирээгүй. Дахиад хэдэн залуу буудаж алах гэж байгаа. Иргэчлөгөө нэгсний төлөө шудраг үннийг ярьсны төлөө юу? Тийм ээ? Эх орноо гиснийхэн төлөө дахиад буудаж алах уу? Дахиад чойн юм шиг насаар нь шорон татаж алах уу? Одоо энэ 991-нд ингээд дуусч байна. Тийм учраас амар болоод тэгж хэлсний төлөө надад их өшрөгчээсэн. За дээр нь Eagle телевиз байна. За танаа телевиз байлуу байгаагүй болов. Ямар ч үсэн Eagle TV телевиз 25 дугаар телевизээр би тэр үед залуучуудыг өмөрсөн. Тэгсний төлөө амар бол цагдаагийнхан өдөр шөнөгүй надыг мөрдөж ирсэн. Ямар нэгэн шалтгаан гаргаж байгаа жаргалсайхныг авчиад шоронд хийж гатандаа гэж. Тэгжсэн шүү дээ. Тэ. Тэгэхэд авчиад хийсэлд би нөгөө их хурлын гишүүнийн гудал маргааш нь гэрийн гадаа тагж мөрдөд зогсож байгаад авчиад тэнлээ. Тэгээ яг уу ямар орд сураг юм биш яваад орсон. Тэгээд нэг юм би ойлгосон харин тэнд нөгөө салхинд гардгийн өмгөөлөгчтэйгээ уулздгийн очоод гарсан тэнд залуучууд баахан залуучууд салхинд гарсан. Нөгөө 7 сарын 1-ээр баригдад орцсон. Жагааха та дажгүй үздэй л гэж байна. Дажгүй л гэлээ. Нүд нь ингээд залуу хүний чинь нүд ингээд оч гэрэл гарч байгаа юм чинь ингээд. Ингээд нэг тийм итгэл найдвар дүүрсэн. Дажгүй гэлгүй яг уу та нар сайн биздэй. Зүгээрөө залуучууд удахгүй гарнаа гэдэг. Тэгээ цаашаа явжсэн чинь ардаас нэг залуу. Өдөрдөг чи одоо бид нар яах вэ гэдэг гашхараад байгаа. Тэгэхээр тэрийг харчаад би юу бодсон бэхээр би айгүй их тийм энерги олж авсан юм шиг санагдсан. Айгүй их итгэл үнэмшлийг өөртөө олж авч яах гэж би харсан. Энэ бидний ирээдүй юм байна гэж олж авч харж байлаа шүү дээ. Тэгээд нэг 14 хонцоо гарах гэсэн чинь надыг хэрэгэ хүлээсэнгүү гинэ. За би туулын бургаснаас баахан том чулуу цуглуулаад портер зөөсөн юм байна. Тэ талбай дээр тий. За дээр нь баахан шуудаад мөнгө авчид талбай дээр мөнгө тараасан юм баха. Тэгээ зандалчлна гэдэг ингээ гой нэр өгчихсөн. Тэр нь бол цаазын ядуу гахгүй. Өөрөөр хэлбэл хэрвээ тажилтаа тогтолцоотой ерөнхийлөгчийн сэсгэлтэй байсан бол ер нь үндсэндээ тэгээд цаазаар ахуулах нэ янз бүр улс төрийн том гэмт хэрэгтэй. Яг тэ Оросууд хаана байгаа газраад нэг иймэрхүү юм хийдэг юм бэлээ. Баярд бол тэр үед бол маш олон Оросууд ирсэн байсан.
дандаа Оросын тагнуулын ажилтан байрын залуучууд тэд нар зөвлөсөн юм шиг байна. Одоо та нар энэ арчил дээрээ Америк ирээд байгаа энэ улс төрчтэй цэвэрлэл энийг дэлгэнд болж нэг хэдэн бодчих гэж зөвлөсөн юм шиг байна. Тэгээд баяр тэрийг хийж байгаа байхгүй. Тэгээд ер нь манай Боряд нарт бас нэг дутагдал бий. Бид нар бас түүхийг гуйлж мушхад ээж болохгүй шүү дээ. 1921 оны дараа Монголд хувьсгал мандсан хамгийн их хилмигдлийг гардан зохион байгуулж исэн хүмүүс маань манай Борядд байсан шүү дээ. Эренчин элбэгд орж эренчин гэдэг нэг айхтар Боряд орж ирээд манай бүх тэргүүнээс хэднүүдийг устгах ажлыг хийлээ шүү дээ. Хурц тэмдэрсэн тийм. Өшөө дээр нь тэр битгий цагаантныг дагж орж ирсэн эх оронч их Монголоо гэсэн Борядуудыг хүртэл тэр элбэгд орж нөхөр устгалаа шүү дээ. Өө олон орн тийм. Тэрийг халахуд бид нар бол хийгээгүй. А энийг хийсэн хүн элбэгд орж ирэн чинь. А энэтэй хатуу эсрэг тэмцэж энийг таслан зогсон хүн хаа очиж чаа болсонгүй бил. Тэгжээд нөхөр элбэгд орж ирэн чинь нэг барьж аваад читэд аваад чи шоромт хийж цаазар авсан билээ шүү дээ. Тэр үедээ их гасалж исэн гэж байна. Би дэлхийн пролетар гэдэг юмд ямар их үнэмшвэ. Би ямар сайхан ах トゥ монголчуудаа устгаваа гэдээ ойлаад тэгээд алуулж исэн гэсэн. Тэгэхээр энэ баярт бас энэ хамааралтай баха. Баяр бас энийг бодгол хэрэгтэй юм бэл. Тэгээ энэ манай энэ дарга нар их өрөвдмөр их тэнийг болсод. Ерөнхийдөө алган дээр байгаа юм шиг бид энэ дарга нар хин яаж хулгай гэдэг, хин яаж худлаа гэдэг нь мэдж байгаа шүү дээ. Одоо энийг болчмоор юм. Бас нүгэл буян гэж нэг юм бий. Үлдсэн амьдралд жоохон буян үлдэлтэй. Хангалттай идэж туслах юмтай болсон бол яагаад бусдын төлөө Монгол улс орныхаа төлөө сайхан байж болтгүй. Яагаад өөрийнхөө алдааг засаж болтгүй. Яагаад дутагдлаа хүлээж болтгүй. Энэ л гайхамшиг. Тэгтээ хүн гэдэг амтны чинь их шунаад ирэхээр шулан болж галзуу болдог гэсэн. Өөрийгөө мэдхээ болчдөг гэсэн. Ерөөс хүний нэг энэ хүн гэдэг амтны чинь нэг дутагдал тэр юм шиг. Улсаасаа баян болсон хүмүүс байна гэдэг үз. Одоо тийм билгүүд. Тэ. Тэгэхээр бид нар үеийн үед Эрдэнэ нөлөг инх баяр одоо нэг хитгэн хүнд мөрөгж амьдрах нэ тэ. Тэгээд энэ цагдаа нарыг одоо энэ улс төрчдгийг өмөрдөх одоо болох хэрэгтэй шүү дээ. Тэ. Би ч одоо цагдаа нар чинь надыг зөндөөл баривчилж авч явлаа шүү дээ. Энэ хугацаанд чинь. Тэгээд нэг хамгийн амар нь би нэг 14 онцод за шоронгоос гараад хүүхдүүд маань 9 сар сургууль соёлтой явна гэдэг ингээд нөгөө өмгөөлөгчийнхаа гар утсыг гуйж аваад нөгөө намбрын инх баяр руу чуудсан. Инх баяр дарга одоо би энд сууд дууссан бол би гарах уу? Манай хүүхдүүд сургууль намандаа явна бас намар болж энэ чинь ажил байна гэсэн чинь чи наа гайгүй үстэй жоохон байх юм байгаа тэсх юм байгаа үстэй гэсэн шүү. Тэг. Тэг жилжсэн. За энэ та одоо 90 оноос хойш бас ингээд арчлалгээд бас явсан. Тэгээд одоо манай Монгол улсын чи одоо ингэж судалгаа орон зарж штэ ингээд 30% арчлалтай улс гэж гарсан байна. Тэгээд 30% арчлал юу гэж нэрлэдэг юм бэ гэхээр Монголын ард түмэн бол ингээд сонгуульд санал өгд юм байна. За энийг болохоор ингээд тийм тооцтой 30% арчлал. Тэгэхээр их тийм өнгөц ийм арчлалтай улс орон боцсон. За энэ сонгуулаар бол одоо юу гэдэг эрх баригчид энэ намууд бол энэ ардыг гэдгийг сандаг. Одоо тэдэнд одоо юу гэдэг хөдөлтөж авдаг. А сонгуул дуусаад 4 жил тас мартдаг гэж байна. Тэгэхээр ийм байна л да. Одоо манай иргэд нэг 5-10 мянган төгрөгөөр саналаа өгдөг л бол. Өнөөдөр ийм муу засгал, ийм муу төрийн толгойдоор гаргах тавьсан хэн буруутай юм бэ гэхээр манай ард түмэн өөрсдөө буруутай. Өөрсдөө сонгуул болохоор үнд орж эхэлдэг. За нэг уулзалт хий. Уулзалтанд ирнэ үү гэхээр юу өгөх гэж байгаа? Хоолтой юм уу? Цайтай юм уу? Тэгэхээр ирж уулзалтанд суух юм гин. За дараа нь дээр нь яасан яг сонгуул өгөх болохоор саналаа өгөхгүй. Гашины гадар зогсож гэрх хад. За хин юу тарааж байна? Юу өгөх юм? Тэрэнд нь өгөндөө. Гээ ичгчгүй ингээ бүгдээрээ гар зогсож байна. Тэгэхээр энэ биш юм аа. За дээр нь энэ сонгуулийн хуулийг аль болохоор яаж тэмээ хулхны сонгуул болох уу гэж зөрүүд хуулийн тэгж хийх юм бэл. Ерөөс миний бодож байгаагаар бол тэ сонгуулийн ерөнхий ороо гэдэг байгууллага зөвхөн сонгуул зохион байгуулах үүрэгтэй байх хэрэгтэй.
Сонгуул дээр хяналттай хүүхээр ард түмний төлөөлөл. Улс төрийн намууд, олон нийтийн байгууллагууд тэр сонгуулийн хэсэг дөргийн хороонууд дээр хяналтаа тавьдаг болох хэрэгтэй. За тэр хар хайрцгийг бүх хар хайрцгийг шалгах хэрэгтэй. Тэрийг шалгуулдгүй нэг учир байгаа. Ингээд сонголттойгоор 1-2 хайрцгийг хулигтад саналдаг. Өнөөдөр компьютерыг Wi-Fi тийм ээ Bluetooth-ээр ороод хакердах боломжтой болсон уу? Тийм. Боломжтой болсон шүү дээ. За дээр нь тэр компьютер дотор янз бүрийн програм суулгаж болох уу? Б үсэгтэйг л тоол тавиад цэг нь үл бити тоолороо гэд. Тийм програм айгүй энгийн үйлдэл шүү дээ. Тий. Тэгэхээр тэр машинуудыг шалгуулахгүй байгаа хэрэг. За дээр нь энэ иргэний бүртгэл мэдээллийн алба гэдэг нэг газар байна. Ерөөсөө иргэдийн хувийн эрхчлэлд талтцсан. Монгол Ардын намын нөхдүүд одоо иргэдийн бүх судалгаа гаргацсан. За энэ айлт чинь тэдэн манай нам, тэдэн тэр нам их. За энэ айл чинь бол маргааш тэр нь өгөх гэж байгаа, энэ айл чинь энэ ингэх гэж байгаа гэдэг. Ингээ бүх судалгааг нь авчаад тэгээд тэр айлуудаар явж мөнгө тараадаг. Хорон дарга, хэсгийн дарга нар. Энд чинь үндсэн хуулийн эрхийг зөрчиж шүү дээ. Үндсэн хуулийн бус аргаар төрийн эрхийг авах асуудлыг тийм ээ бий болгож шүү дээ. Энд чинь терроризм хийж шүү дээ. Мөнгөөр террорист үйл ажиллагаа явуулж шүү дээ. Төрийн эрх Монгол улсын аюулгүй байдалд нөлөөлж шүү дээ шууд. Тэгэхээр энэ асуудлыг бид яагаад ярьдгүй? Бид яагаад энийг шийдэхгүй байгаа? За хоёрт иргэдээ 18 наснд хүрсэн бүх хэрэгэнд заавал саналаа өгдөг хуультай болох ёстой шүү дээ. Хэн дөхин та өөрөө шийд. Гэхдээ саналаа өг. Хэрвээ та саналаа өгөхгүй төр ерөөсөө тэр иргэн үйлчлэг үзүүлдэггүй болох хэрэгтэй. Эмнэлэг, сургууль, ажил, хөдөлмөр хаач таныг хүлээж авдаг. Тэгээд сонгуулийн үнэмлэхтэй бол нэг 10 утас. Тэрийг гэртээ авч хаалгуулж байгаа. Тэгээд дээр нь тамгад ордог. Саналаа та хэнд өгсөн? Хэдэн сарын хаана хэнд өгсөн? Тамгатаа. Ямар ч санал өгсөн байх. Тэ. Тэрийг өгчээж төрийн үйлчилгээг авдаг. Яагаад болохгүй зэний энгийн зүйл шүү дээ. Энгийн зүйл. Ер нь монголчуудад нэг юм түрүүгээрээ хэллээ шүү дээ. Тэр нэг Япон тодорхойлсон гэдэг шиг тийм бэртгэгчэн зан чанар байна. Тэрийг бас зориутыг төлөвшүүлж байна л да. Одоо жишээ нь төрийн албан хаагчид гэж байна. Төрийн албан хаагчид чинь манай оюуны сор болсон хүмүүс ажиллаж байгаа газар юм байгаа зү. Гэтэл тэр төрийн албан хаагчийг та улс төр жиж болохгүй. Төрийн албан хаагч нь улс төрд оролцохгүй гэдээ хууль гаргаад тавьсан байна шүү дээ. Гэхдээ ажлаа хийдгээрэл хийдэг юм байгаа. Улс төрийн намууд, улс төрийн лекц семинарт яагаад сууж болохгүй гэж. Яагаад сонгуульдаа идэвхтэй оролцож аль нэгэн намын штабд ажиллаж болохгүй гэж. Яагаад? Сэхэтнүүдээ авчид улс төрөөс хүндэрүүлсэн. Та нар улс төрд орох юм бол дэм шүү гэд. Тэгэхгүй бол ажилгүй болно шүү гэж Ажлаа өгөх шаардлагатай. За дээр нь багш нар, эмч нар, дүүргийн ажилтнууд бүгдээрээ энэ төр барьж байгаа намд үйлчилдэг. Одоо ингээд энэ багш нар өнөөдөр амьдрал муу байна, цалин байхгүй байна гэдэг. Ардын намын хөл гарал болдог шүү дээ. Ухаалаг сурталчилгааг нь хийгээлгүйгээ явж байдаг. Эмчнэр байж байна, бүх дүүргийн эмчнэр. Ардын намыг л дэмждэг шүү дээ. Тий. Бүх аймаг сум. Аймгийн засаг захиргааны бас тэгдэг. Тэр одоо энэ 27 жил морь унсан толгойгүй хүн шиг явж болохгүй шүү дээ. Улс төрийн ажилд идэвхтэй оролцох хэрэгтэй. Улс төр гэдэг. Гэхдээ улс төрийн ажил гэдэг нь үүмэн самун дэгдэх гэж улс төрийн ажлыг хийдэг юм шүү дээ. Улс нийгмээ хөгжүүлэхийн төлөө, шударга ёсыг тогтоохын төлөө, худраггүй энэ улс төрчтэйгээ хариуцлага тооцохын төлөө бүгдээрээ улс төрд оролцох хэрэгтэй байхгүй. Тэгжээж энэ нийгмийг бид өөрчилж чадна. Би бизнес хийдэг хүний хувьд нэг мэднэ. Монголчууд энэ ертөнцийн хамгийн сайн сайхан амьдрах бүрэн боломжтой. Бүр тийм бурхан гэж байдаг бол тийм үүрэг даалгавартай артсан байхгүй. Цаанасаа. Тэ. Энэ ертөнцийг 300 жил төвхнүүлсэн тэр бүдүүлэг боторхай улс орнуудыг нэгтгэж том хүчрэх мегаполисүүдийг хэн үүсгэсэн? Монголчууд л үүсгэсэн шүү. Тэр дипломат ёс, төрт ёс, тэр мөнгө санхүүгийн тогтолцоо, эдийн засгийн хөгжлийг хэн бий болгосон? Монголчууд. Шинэ технологи. Тэ. Хуульд ёс, тийм ээ? Хууль ёсны хуулийг бас л монголчууд гаргаж ирсэн мэлээ шүү дээ. За мэдээллийн технологи байна. Морин мөртөгөөр бид хамгийн богино орон зайд альч дэлхийн үндэсэг болгонгоос
бид нар мэдээллийг 7 хоногийн дотор авдаг байсан ийм ард түмэн билээ шүү дээ. Агуу ард түмэн. Бараг цахим биш. Тийм учраас бид нар бол муу амьдрах үүрэггүй. Муу амьдрах үүрэггүй. Тийм учраас энэ бид нар геополитикийн хувьд бол бас жоохон нэлээд юм бодох хэрэгтэй юм билээ. Энэ геополитикийг бидний үг дээдс чинь бас их ухаантай хүмүүс байсан юм бил. Аргачгүй хахад тэд нар маань жинхэнэ албан уургийнхан байсан учраас тийм ухаантай байсан юм шиг л. Тэгээд манай данзан бодоо гээд дандаа энэ янзгууртан хүмүүс байсан юм бил. Эднэр маань нэг тэр намынхаа их хурд дээр нэг мондөг үг хэлээд дараа нь бүгдээрээ хөөрхий баригдаад нөгөө рин чин навчин бүгдийг барьж байгаа цаазаар авсан юм байлээ шүү. Тэр бөрөөд чинэлэг тусгаар тогтносон Монгол улс иргэн баян бол улс баян Швейцар руугаа улс мэд бид хөгжих ёстой гэж хэлсэн байт юм биз. Тэр агуу үг монголчууд байв. Өөрөөр хэлбэл төвийг сахи бүх улс орнтой ах トゥ хамтын ажиллагаагаа эрчимтэй хөгжүүлээ. Дэлхийн ертөнцийн хөгжил дэвшлийн эзэд болцгоё. Иргэдэн чинэлэг амьдралтай улсын ч бас асар их хүчтэй ийм улс болёо гэд тухайн үед 1920 эд онд хэлжсэн үг шүү дээ. Өнөөдөр эргээд бид тэрийг бий болгохын төлөө явж байна. тэр одоо юу гэдэг агуу төвхтэй ард хүн гээл би тэр сая хэллээ. Тэгээд бас Ричард Гир Монголд ирсэн махнаа уулзчихсан бас хэлжсэн. Та нар нэг хэн байснаа нэг бодооч гэдэг аахгүй юу? Түүхээ эргэж хараач. Ямар улс үндэстэн байв. Өнөөдөр та нар хэн болцсон байна нэг бас бодооч. Маргааш та нар хэн байх вэ? Дунгаагаач гэд тийм бидний хүмүүс баг яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр бидэнд одоо та хэлдэж бас боломж байна. Тэгэхээр тэ бүгд намайг одоо ингээд сонгоцсон. За 3 дахь хөрсний сонгоцсон. За та ерөнхий сайд болсон байж бодоход та юу хийх вэ? Хийх юм их би маш их юм. Гэхдээ би нэг юм бодож байгаа. Би их азтай энэ хөгжил дэвшлийн 900-д би амьдарч байгаадаа би амар их азтай хүн гэж боддیں۔ Бидний аав ээж нар бүтээн байгуулалт хийхин тулд хөр жото зэтөө гар ойдлын машинаар тийм ээ энэ улс нийгмээ хөгжүүлж ирсэн бил. Бид нар өнөөдөр өндөр технологи машин тоног төхөөрөмж энэгээр бүтээн байгуулах асуудал. За машин тэрэгний хувьд өнөөдөр асар их үргэлжлэн асар их зардал өндөр өртөгтэй бүх технологи одоо энэ ойрын 10 жилийн дотор үндсээр бүгдийг шинжлэхээр өөрөндийнх шийдвэр гаргацсан байна. Тэр нь юу хэлээд байгаа юм бэ гэхээр хямдхан эрчим хүч. Цахилгаанаар явдаг машин, цахилгаанаар явдаг онгоц, аж үйлдвэр тэр чигээр хөнгөө робот бараа таваар үйлдвэрлэх болох. Энэ 90 хил дээр ирчлээ. Тэгэхээр бид нар яаж хөгжих вэ гэдэг асуудлыг энэ дотор бид нар маш богино хугацаанд шийдэх ёстой юм байна. За дээр нь ямар ч улс төрчид нэг ард түмнийхээ өмнө хариуцлага эрх үүрэг байх хэрэгтэй. Тэр нь юу вэ гэхээр энэ агуу их эзэнт гүрэн байгуулсан энэ ертөнцийн хөгжлийн суурийг тавьсан агуу их үндэстэн монголчуудын үр садын энэ үр хүүхдүүдийг ийм их зовоох хэрэг байна уу бүгдээрээ ийм их ядуу байлах хэрэг байна уу ийм хариуцлагагүй ийм тийм ээ оюуны хомсдолд оруулах хэрэг байна уу гэж. Тэр энэ асуудлыг эхлээд хүнээ яаж авч гарах үнээс. Бид нар амьгүй байшин бариад ээж болохгүй шүү дээ. Амьгүй баахан мал юу үйлдвэр бариад ээж болохгүй. Бид нар баахан мал тэгтээ хүмүүс нь өлсөглөн тэгсэн мөртлөө баахан мал нь өсөд идэг. Ийм малтай байх хэрэг бахан. Бид нар энэ тухай бодох ёстой. Тийм учраас миний хийх гэж байгаа ажил бол нэгдүгээр ээлжинд шудраг хэсэг тогтоох. Хоёрдугаар ээлжинд энэ хөгжил дэвшлийн ажил хүн болгон оролцдог. Бүр бараг худалчхан 3 настаас эхлээд хүүхдүүд нь ухаан суух өдрөөс эхлээд энэ хөгжил дэвшлийн эзэд болох энэ ажилд оролцуулах. Хөгшин бууралгүй бүх ахмадууд энэ ажилд оролцуулах. Тэгжээд сая энэ улс орн хөгжилтэй орн болно. Хоёрд хүн хийснийхээ хэрээр амьдардаг нийгмийн тогтолцоог бүрдүүлэх ёстой. Шудраг хуваарлт.
Тэр нь юу хэлээд байгаа юм гэхээр дундаж хүн амын орлого $1000 байх хэрэгтэй. Дундаж орлого. Тэтгэр тэтгэмж хүнээс царай алдаж Эрдэнэгийн амралтанд үнгүй очиж амард нэг ганц 5 хоол идэх бишээ. Ахмад буурлууд маань зүгээр л тэтгэврээ $300-аас $500 аваад өөрийнхөө мөнгөөр очиод хоолоо иддэг амралтанд амардаг болох хэрэгтэй байна. Энэ асуудлыг яаралтай шийднэ. Энийг шийдэх боломж байна уу? Бага. Би олон нэвтрүүлгүүдээр хэлсэн бүрэн байгаа. Хулгай левер дээрмээ зогсоох хэрэгтэй байна. Авилгалаа зогсоох хэрэгтэй байна. Хэрэггүй юм зардаг мөнгнүүд зогсоох хэрэгтэй байна. Энэ нийгмийн баялагийг илүү бүтээлчээр хандаж бий болгох хэрэгтэй байна. Импортыг яаралтай багасгах хэрэгтэй байна. Импортыг өөрсдөө орлуулдаг болох хэрэгтэй байна. Экспортуудаа яаралтай нэмэх хэрэгтэй байна. Бүх улс орнуудаа алдагдлалтайгаа худалдааны алдагдлуудаа тэгшдэх арга хэмжээнүүдийг улс төрийн ажлуудыг зохион байгуулах хэрэгтэй байна. Ингээд би одоо бас нэг намын дарга шүү дээ. Ер нь бүгд найрамдах нам энэ 20 жил 27 жилийн хугацаанд бид нар маш сайн хөтөлбөр гаргацсан байгаа шүү. Улс орноо яаж хөгжүүлэх тухай. Хөгжлийн хөтөлбөр. Тэднээс маань чимээгүй хулгаагаар энэ хоёр нам чинь энэ хоёр даргаас эхлээд бүгдээр тэрнээс хулгай хийдэг байхгүй. Тэгвэл нөгөөдөл чинь цаадах агуулгыг ойлгодоггүй. За цалингийн хувьд бол бид нар $1000-аас доошгүй цалин өгөх тухай ярьж байгаа. За нийгэмд бас нэг таалагдахгүй юм байна. Нэг 300 айл нь том машин авч унаад 4-5 том байшингууд авчихсан. Энэ бүх уулын амаар байшингууд авчихсан ингээ баярхаад байж байгаа. Тийм ээ? Гэтэл ихэнх нь өнөөдөр өгөөгүй болсон ядуу ор хоромжгүй. Залуучууд аваад яаж аваатайгаа адилхан амьдрах юм? Нэг 2 өрөө байшин авахд ямар үнэтэй байгаа вэ? Яаж жилийн 15% хүү төлөх юм? Ажлын байр хаана байгаа? Энэс болоод залуучууд гэр бүл болж чадахгүй байна. Асар олон залуучууд салж гэн, сарнж гэн, 1-2 хүүхэдтэй. Хөрөнгө мөнгөгүй. Энэ амьдралын хэрэглээнийхээ зовлон орлогоосоо болоод хоорондоо хэрдэж модалцаад. Тэгэхээр бид нар энийг өөрчлөх хэрэгтэй юм байна. Яг тэгэхээр манай хүн ам одоо нэг таач гэсэн нэг гэртээ дахиад хийжээгээд тэгээ нэг өндөг гараад өндгийг ингээд дулаахан байлгаж байгаа дэгдэх гаргана. Дэгдэхийг та ингээд базаад авахгүй л гэдэг. Ингээд гар дээр их болгоомжтой ингээд хайрлж өрнө да. Яг тэрнтэй адилхан Монголын хүн амын 70% нь хүүхэд залуучууд юм бэл. Тийм учраас энэ хүүхэд залуучуудыг бид нар мөнгөнөөс олж гудамжинд хайж болохгүй юм бэл. Энэ улс оронд хийгдэх бүх юм энэ хүүхэд залуучуудын сайн сайхны төлөө хийгдэх ёстой юм бэл. Одоо өнөөдөр нөгөө бүдүүлэг тэр капиталын үед нэг мөнгө цуглуулаад дээрэм ловер хийгээд амьдрахын төлөө хөрөнгөчхийн төлөө хүмүүс амьдарч ирсэн бол одоо хүмүүс энэ хөрөнгөнөөс татгалзаж эхэлж байна. Одоо Билл Гейтсээс эхлээд байж тийм миллиардээр дэлхийн. Би бүх мөнгөө дэлхийн шинжлэх ухаанд үлдээнэ өгнөө хөрөнгө оруулсан. Өөрийнхөө хүүхдүүд би нэг $10 сая л үлдээнэ гэсэн шүү дээ. Бүр гэрээс л хийцэн. Тэр энэ их хөрөнгө цуглуулах юунд хэрэгтэй? Би тэгж бодож байгаа. Харин тийм учраас энэ орон сууцны асуудлыг шийдээд орон сууцыг ер нь нэг 70-80 м квадрат орон сууцуул нэг Монголд бол нэг сая 200-300 мянган төгрөг байх хэрэгтэй юм бэл. Тэгтэл нэг юм жоохон орон сууц барьчих метр квадрат нь. Тий. Элит болгоод нөгөөдхөө амар люкс апартмент хаус элит орон сууц гэд нэр өгөөд тэгээд нөгөөдхөө хулигдчихад зарж болохгүй болохоор банкудтай хувилдчихад өндөр хүүтэйгээр иргэдэд шахах ажил хийж шít. Ингээд нөгөө хүн нөгөө гэр бүл бүх насныхаа зовлон амсч эхэлж байгаа байхгүй. Бүх орлогоо бөөгнүүлэл идэх болоосоо нөгөө банкнд хүнд өгöd өгдөг. Хүүхэд төлж дуустдаггүй, өр зэлэт төлж дуустдаг. Банкны төлөө амьдраад байдаг. Тэгэхээр бид энэ асуудлуудыг шийднэ. Орон сууцыг залуучуудад орон сууцыг бол 20 жилийн хугацаатай хүүгүй зээлээр өгдөг болох ёстой. Тэ. Хүүгүй зээлээр. Тэгтээ тэр орон сууцнд орж байгаа иргэдэд хэн илүү давуу ирэх хүүхээр хэн үйлдвэрт ажилласан нэмэн өртгийг бий болгодог. Тэр том мондөг гоё үйлдвэрүүдэд ажиллах залуучууд тэр орон сууцыг илүү төрхүүгээр зээлээр өгөх юм тогтолцоороо шилжих юм бол манай иргэдийн ихэнх хэсэг нь нийгмийн баялаг бүтээдэг салбар руугаа илүү тэмүүлж ажилд орно. Төрд ажиллах хөнгүү болно.
Тэ. Өнөөдөр бүх залуучууд сургуулаа төгсөөд хаана ажилд орох гэж гүйж байна. Банкнд юм уу? Үгүйсэл төрд. За банкуудын ходроггүй юм байна. Энэ худалдаа хөгжлийн банк байна, голомт банк байж байна. Нэг хэдэн банкуд биш үү? За хэн ямар капитал бий болгосон бэ? За бүтээн байгуулалт улс орныхоо хөгжилд хэн их төлхөө одоо хөрөнгө оруулалт олж хийсэн юм бэ? Тэрнгээр үнэлийн хэмжээнд тогтооно. Тэгээд энэ банкудаа аврах ажлыг хийнэ. А банкудаа харин дахин хувьчлана. Энэ том банкуудыг. Одоо нэг хүн их байж болохгүй шүү дээ Монгол улсын хөгжил. Тийм учраас яг тэрнтэй адилхан $1000 цалин авч байгаа хүн бирж дээр очиод худалдаа хөгжлийн банкны хувьцаа авч болох уу? Голомт банкны хувьцааг авч болох уу? Энийг илүү паблик болгох л да нээлттэй. Тэрнээс нэг гэр бүлийн банк байж болохгүй шүү дээ. Энийг паблик болгоч. Энэ ажлуудыг зохион байгуул. Банк санхүү системд өөрчлөлт хийв. За дээр нь мэдээж хэрэг аж үйлдвэрийг маш хэрчмтэй зэгцэлнэ. Ер нь аж үйлдвэрийг хөгжүүлэхдээ илүү смарт технологитой үйлдвэрүүд бий болох асуудлыг тавина. Нэг хүн сөнгөн үйлдвэрүүдийг энэ дөрвөн хотыг би ер нь аж үйлдвэржүүлж хөгжих ёстой гэж боддгийг. Энэ нь бол Багнуур, Улаанбаатар, Дархан, Эрдэнэт. За тэгээд мэдээж аймгийн төвд. Тэгэхээр энэ дөрвөн хотод илүү аж үйлдвэрүүд төвлөрөх байх. Хөнгө үйлдвэр, хүнсний үйлдвэрүүд. Тэгээд газар тариалан хүнс үдэ аж ахуйгаа бас үүдэн татах хэрэгтэй юм байна. Мал аж ахуйгаа үүдэн татах хэрэгтэй юм байна. Ер нь бол газар тариалангаа бид нар үүдэн татах хэрэгтэй. Ер нь хүн гэдэг амтан байгаль экологийн гарал үүсэлтэй учраас бид нар экологийн цэвэр хүнсний бүтээгдэхүүн хэрэгтэй. Харин сүүлийн үед химэл бүтээгдэхүүн хэрэглэснээс болоод урд өмнө байгаагүй өвчнгүүд гарч эхэлж байгаа. Хорт хавдрууд. Тийм учраас эрдэмтэд энийг судалж үзээд энэ геномын өөрчлөлттэй бүтээгдэхүүн чинь бас биш юм биш үү гэдгийг мэдсэн. Одоо өнөөдөр Америкт одоо байгалийн ногоон бүтээгдэхүүн гээд тусгай дэлгүүрүүд гарсан хүнс зардаг. Маш хүнтэй жирийн дэлгүүрээс бараг 5 дахин хүнтэй хүнсний бүтээгдэхүүн зардаг. Тийм учраас бид нар одоо эхний ээлж нь одоо та надад ерөнхий сайд болгоцсон шүү дээ. Тэгвэл бид нар энэ юунд байж байна? Зүүн хараа сэлэнг байж байна. Сэлэнгийн бүх тэр тал нутаг дээр бид нар хүнсний ногоо тариа тарих хэрэгтэй юм бил. За дорн твж халах голын эргээр тэр чигээр нь жимсний аж ахуй ногооны аж ахуйнууд барих хэрэгтэй. Ингээд 100% дотоодынхаа хэрэгцээг хангаад өшөө үлдсний экспорт нь Хятад руу гаргана, Орос руу гаргана, Япон, Солонгос аавна бас. Яг тэр манай байгаль ерөөсөө химийн хордлого аваагүй өстэй байхгүй. Харин сүүлийн үед нийт жанр жоохон ордуулж байна. Алт ухаж гин гэдэг алт баяжуулж гин гэдэг мөнгө ус хаан чамайг авч хасгаж байгаа. Бүр хяналтгүй. Энийг харин бид нар таслан зогсоох хэрэгтэй юм бил. Яаралтай. Тэгээд ингээд яриад байвал хийх юм их байна да. Хөтөлбөрөөр яриул арай их тулаагүй байна. Би ингээд ярихаар нөгөөдөл энэ улс төрчид миний ярьсан юм хуулж аваа л худлаа яриад байгаа. Айгу зовлонтой. Тэгээ өөрсдөө хэрэгжүүлдэггүй нэг хамгийн гол нь. Тэгээ бидний хөгжлийн түлхүүр бол энэ иргэд улс төрийн амьдралд идэвхтэй оролцож бүгд найрамдах намд игнэ үзэл бодлоо нэгтгэж хамтарч улс орноо шинжлэх хэрэгтэй байна л гэдгийг би одоо хэлэх гээд байна л да. Энийг л би хүлээж байна өнөөдөр. Монголд ямар ч одоо нэг юм бүр цоошны эргэлтийн одоо тийм юу гэдгийг реформын одоо тийм одоо шинжлэлийн шин чанартай зайлшгүй шаардлагатай. Одоо өнөөдөр би одоогоос 3 жилийн өмнө хэлсэн шүү дээ. Улс төр нийгмийн эдийн засгийн göв гүнзгий бид нар хямрал унчлаа. Бид нарыг энэ 3 зүйлийг бүр үндсээр нь реформ шинжилтүүд хийхгүй явахгүй нэ. Жишээ нь эрүүл мэндийн салбаргүй боллоо одоо бид нар. Мондөг эмчнэр нь бүгдээрээ хувийн эмнэлэг байгуулад асар их мөнгө нэгж байна. Иргэд тэрийг даахааргүй, иргэд тэрийг төлж дийлэхээргүй. Инхээр иргэд бие эрүүл мэндээ үзүүлэхгүй гэсэн үг. Ингээ эмнэлэггүй болох гэж. Энэ зөвхөн эрүүл мэндийн салбар маань эрүүл мэндийн яамны үеийн сайд нарын бизнес болсон байна. Хувийн зөвхөн мөнгө идэх газар болгоцсон. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллагыг биеийн даалгах, эрүүл мэндийн сантаа болгох, иргэн болгон эрүүл мэндийн даатгалд хамаарагдах бид нар энэ шин тогтолцоо руу яаралтай эрчимтэй орох хэрэгтэй юм.
За боловсрал байж байна. Боловсролын салбарыг бас шинжлэхгүй боловсрол маань унчлаа шүү дээ. Нэг баахан холихны сургуулиуд хувийн нэртэй хуурамч диплом өгдөг. Төгсөөд ажил олддог. Төгссөн мэдсэн сурсан юм байдаг. Ийм сургуулиудаар дүүрчлээ шүү дээ. Одоо энийг яалтаа хаах хэрэгтэй. За дээр нь иргэдэд залуучуудад илүү ихээр тийм ээ бид нар хөдөлмөр хийх мэрэгжил олгох тухай ярих хэрэгтэй. Би одоогоос 10 жилийн өмнө эрүүл мэндийн боловсролын салбарын шинжилгээний тухай ярьжсэн чинь ардын намын нөхдүүд тэрнээс мань хуулж аваад нөгөө 10 жилийн сургалтын хөтөлбөрийн 12 жил болго хуваагад тавьчихдаг шүү дээ. За дээр нь нөгөөдөл чинь өдрийн холтой болох хэрэгтэй гэсэн чинь хувийнхаа бизнес болох байждаг шүү дээ. Хамгийн чанаргүй хамгийн муу холоор хүүхдүүдийг өдөрт цай хоол өгдөг болсон багч шүү дээ. Тэрийг тэгээд нэг хэдэн дарга нар бас мөнгө идэх газар болгоцсон багч шүү дээ. Яагаад ийм ойлгохгүй, ийм ёс зүггүй байна. Тэгээ эдгээр маань ер нь яаж засгийн газар огцруулаад их хурлаа солиод эдгээр байгаа цагт бол юу ч өөрчлөгдөхгүй. Тэгээ нийлбэрийн одоо юу гэдэг нь нэмэгдүгний байр суурьд одоо нийлбэр нь өөрчлөгдөхгүй гэдэг юм хийж байна да. Яг вэ энэ дотор сайн моосууд байгаа бах. Би бүгдийг гэхдээ эднэрийн бүрдүүлсэн систем тэр улс төрийн тогтолцооч нь өөрсдөө эднэрийг эвдэж байна. Эднэрийг хүн биш болгож байна. Нараатан язгууртан болгоод байна шүү дээ. Тийм учраас энэ хүмүүс бүгдээрээ ховхороо солигдож байна. Би тэгээд хэлэх гэсэн. Ер нь дараачийн сонгуулиар та нар нэг ингэ бодоод үзтээ. 74 суудал бүгд найрамдах намыг тойрсон бүгд найрамдах нам авъя гэж бод. Хоёрхан судлыг нэгийг нардын нам, нэгийг нардсан нам. Нүдийг бүлтгэнүүлж байгаа энэ улс орныг яаж хөгжүүлж болдгийг, яаж энэ нийгмийн асуудлыг шийдэж болдгийг харуулах зорилгоор жижигхэн цонх үлдээж байгаа тэр хоёрт. Тэгээ хандлага өөрчлөе тий. Ийм л байж чадах юм бол 3 саяны асуудал шүү дээ. Юу гэсэн баасны Сингапур, юу гэсэн баасны Дубай, Атар. Тэр Дубай, Атар саяхан л нэг мө тэмэж ирсэн хэдэн арабын гулгчингууд л байсан шүү дээ. Өөр юу байсан юм? Тийм биз? Япон солонгос л гэдэг. Саяхан дайны дараа хоёулаа хэр бөөсөндөө баригдсан дампуурлын ирмэгдэр сүнцэн орнууд дайны дараа нурсан балгасл байсан. Яаж сэргэв аа? Тэгээ. Тэр өнөөдөр Сингапур үуч 3-4 сая хүнтэй. Бас л Малайзиас хөгдөөл нэг хэдэн ажил хийдгүү халтар лууханууд л байсан. Тэ. Бид нар чинь тэгвэл эднэрийг бодвол агуу их түүхтэй алтан ургийн үр сад штэ. Тийм учраас бид муу амьдрах ёсгүй юм байна. Бид нэр сайн амьдрах хэрэгтэй юм байна. Сайхан амьдрахын тулд бүгдээрээ хичээн зүтгэх хэрэгтэй юм байна. Тэгээд итгэл үнэмшилтэй амьдрах хэрэгтэй юм байна. Тэр сайн сайхан зүйлд итгэх хэрэгтэй юм байна. Бид нар итгэлээ алдаж болохгүй юм байна. Энэ нэг хэдэн даргуур хар юмнуудаас болоод энэ улс төрт өөрлөсөн. Тэгээд энэ юмнуудаа бид нар зохицуулах шийдэх бүрэн биднэрт боломж байгаа. Тэгэхээр өөрөө өөрсдөө зохицох хэрэгтэй юм тий. Тэгэлгүй яах вэ? Тий. Тэгээд та ч гэсэн та ч одоо аль намд явж байгаа бэ? Одоо нам бус шүү дээ. Идэвхтэй ажилд оролцоо гэж хэлсэн. Энийг сэхэтнүүд хийх хэрэгтэй. За энэ одоо үг над хөгжиж байгаа ш Монголын сэхэтнүүд хандж өгч байгаа шиг гэж ойлголоо тий. Ер нь бол сэхэтнүүд одоо энэ бэлтгэсэн байдлаасаа бас гарцгаая. Тэ ер нь улс орны хөгжлийн төлөө бүгдээр хамтаа зүтгэцгээ бид нар ийм байдлаар цаашдаа явах боломжгүй. Тийм шүү дээ. Одоо энэ ямар ч айл болгоны хаалгыг тогсож байна шүү дээ. Хөөе. Тогоотоо холж нь хурааж авна, хөргөгчийн хуучин хурааж авна, орон дээр унтж байгаа оройч хурааж авна, хувцсамсж байгаа нүцгэн байгаад ингээд хамаг юм чи авч штэ. Тэгээ одоо ингээд энэтэй хүлэн зөвшөөрөөд энэтэй ингээд дагаад гүйжих хэрэг байна уу бид нар. За баярлалаа. Эрхэм хүндэт үзэгчдээ өнөөдрийн төрөлгийн зочноор Бүгд намын дарга Жаргалсайхан оролцлоо. Хамт байсан та бүхэнд баярлалаа. Сэндийн инхбат контрол комментатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.